SBS Монгол нэвтрүүлэгтэй хамт байна. Та SBS Examiner's podcast-ыг сонсож байна. Энэ бол Австралийн нийгмийн ив нэгдэл, ялангуяа олон соёлт, олон хэлтэй нийгэмд нөлөөлж болзошгүй ташаа худал мэдээллийг арилгах зорилготой подкаст юм. Дугаар бүр нь сонсогчдыг мэдээлэлтэй, чадвартай, нийгэмд оролцоотой болгохын тулд чухал асуудлын талаар тодорхой ойлголт өгдөгөө. Энэ удаад бид Австралид ардчлал сулрч байна уу гэсэн сэдвээр ярилцах гэж байна. SBS, a world of difference. Австралийн дотоод хэргийн сайд Клэр О'Нил ардчлалыг бидний үндэсний хамгийн үнэт баялаг хэмээн онцолсон юм. Гэхдээ зарим хүмүүс ардчлал аюулт орсон гэж үзэж байна. Австралид ардчлал ямар харагддаг вэ? Сулрч байгаа юу? Ардчлал гэдэг нь ард түмнэр засаглахыг хэлнэ. Австралийн иргэдийн 77.4% нь ардчлалдаа ерөнхийдөө сэтгэл хангалуун байна. Энэ их өөдрөг тоомт харагдаж байгаа ч өнгөрсөн 15 жилийн хугацаатай харьцуулахад буурч байгаа үзүүлэлт юм. Бид ардчлалыг хамгаалахын тулд илүү ихийг хийх шаардлагатай болжээ гэдэгт санаа зовох ёстой цаг ирсэн гэж би бодож байна. Энэ үгийг Каролин Холбрук Дейкник сургуулийн түүхийн дэд профессор хэлсэн юм а. Сүүлийн 20 орчим жилийн хугацаанд бидний харж байгаагаар ардчлалт сэтгэл дундуур болсон австралчуудын нэгэн бүлэг өсөн нэмэгдэж байна. Энэ хандлага санал асуултад ч ил харагддаг. Залуучууд бас нийгэмж хагтаж үл ойшоогдсон, эрхэн зөрчигдсэн хүмүүс энэхүү бүлгийг бүрдүүлж байгааг тэрээр энд онцоллоо. And they say sort of politicians with, you know, 5 or 6 or 7 investment properties. 5-6, 7 үл хөдлөх хөрөнгө эзэмшдэг улс төрчид болон хэд хэдэн байшинтай Ахмад Үеих нэг тэд харж байна. Өөрсдөө орон сууцны зах зээлд орж чадахгүй байна. Мөн түрээсийн зах зээлд ч орж чадахгүй байгаа нь ардчилсан тогтолцоо өөрсдөд нь үр дүнгээ өгөхгүй байгаа мэт санагдуулж ардчлалыг дэмжих хүсэлгүй болгодог. Нийгмийн хуваагдлын хажуугаар хардлага, худал мэдээлэл, хиймэл оюун ухаан, тагнуулын ажиллагаа зэрэг нь Австралийн ардчлалыг эрсдэлд оруулж байгаа тухай засгийн газрын саяхан гаргасан тайландаа дурдчихжээ. Австралийн бүхэл парламентод улс төрчд ардчлалсан эрхийн бас нэгэн үнэт зүйл болох эсэргүүцлийн хөдөлгөөнүүдийн талаар хэлэлцэх боллоо. Сүүлийн 20 жилийн хугацаанд энэ үйл ажиллагаа нөлөөлөх 49 хувилыг баталсан байна. Governments in Australia are exhibiting Австралийн засгийн газрууд эсэргүүцэл, ялангуяа хагарал бүхий эсэргүүцлийн санааг үл тэвчих хандлагатай байгааг харуулж байна. Энэ бол Люк Макманара, тэр New South Wales-ийн их сургуулийн хууль шүүхийн факультетийн профессор юм. Түүний үзэж байгаагаар эсэргүүцлийг хязгаарлах нь ардчлалыг боомлож буй хэрэг болж болох юм а гэж хэллээ. You know, I think if we begin to put limits. Хэрэг бид жагсаалт цуглааны үйл ажиллагааны хэвийн явцыг тасалдуулж байна гэж үзвэл 50 замаар өрнөж байгаа эсэргүүцлийн хэлбэрийг хязгаарлаж эхэлвэл олон нийтийн хувьд чухал шалтгааны хүрээнд хамттай байх, үүнийг илэрхийлэх ардчилсан эрхээ зохих ёсоор хэрэгжүүлэх чадвархийг сулруулж байгаа хэрэг болно гэж би бодож байна. Эсэргүүцлийн хөдөлгөөний хувьд австралчууд энэ бүхэнд талархах ёстой гэсэн яриа улс төрийн хүрээнд байдаг. 2021 онд эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийллийг эсэргүүцсэн жагсаалын талаар ерөнхий сайд асан Скотт Моррисны хэлсэн үгийг энд нэг сануулъя. This is a vibrant liberal democracy, Mr. Speaker. Энэ бол амьд ардчлал, ноён даргаа. Эндээс холгүйхэн газарт ийм жагсаалууд одоо ч гэсэн суман өртөж байна. Харин энэ улсад тийм зүйл байхгүй шүү дээ. I don't think it's a good thing if we think about protesting as Бид эсэргүүцлээ илэрхийлж жагсахыг нэг төрлийн тансаглал гэж бодох нь сайн зүйл биш. Эсэргүүцэх боломж бол ардчлалын хувьд маш чухал зүйл гэдгийг дэлхий даяар харуулад байна. Тиймээс зарим улс орнууд эсэргүүцлийг дарахад бүр ч илүү хатуу арга хэмжээ авдаг гэдэг нь бахархах зүйл огт биш юм. Австралид тутагдaltaй зүйлс бий. Гэхдээ ардчлал буурч байгаа цорын ганц улс нь Австрал биш юм. Үнэн дээр дэлхийн хүн амын бараг 70 орчим хувь нь автократ засаглалын хэлбэрт амьдарч байна. It's certainly the case that around the world democracy has suffered. Дэлхийд даяар ардчлал сүүлийн үед ухарсан нь үнэн. Улс орнууд дахь ардчлалын чанар, тархалтыг хэмжсэн төрөл бүрийн судалгаа нь сүүлийн 10 орчим жилийн хугацаанд нөхцөл байдал ухарч байгааг батлан харуулж байна. In the last 10 years or so
things have moved backwards. Australia has been Австрали эдгээр өөрчлөлтийн хамгийн муу хэсгээс зарим талаар нь хамгаалагдсан. Worst of these changes. Энэ бол Билл Браун. Тэр Австралиа Институтийн ардчлал ба хариуцлагын хөтөлбөрийн захирал юм. Австралийн ардчлал олон давуу талтай. Тухайлбал сонгуулийн системийг тэр онцолсон юм а. It was Australians who developed a system of casting secret votes. Нууц санал хураалтын системийг боловсруулж, саналийн хуудастай сонголтоо хийх, санал өгөх бүхээгт орж, таны санал өгч байгаа байдлыг бусдаас нууцлах зэрэг нь австралчуудын хөгжүүлсэн систем. Өнөөдөр бидэнд машингийн зүйл мэт санагдаж байгаа ч, энэ нь хүмүүсийг өөрийн ухамсараар сонголт хийх боломжийг олгосон. Тэд нийгмийн бусад гишүүдийн шахалт, хүчирхийлэл, дарамтад өртгөөс хамгаалсан юм. Other members of their society without falling risk to violence. Bullying. Тэрээр мөн ардчилсан аргаар сонгогдсон доод болон дээд танхим, заавал санал өгөх систем, бие даасан сонгуулийн комиссийг энд дурдлаа. I think there are lessons that could be learned. Австралийн систем болон австралийн ардчлалыг хэрэгжүүлэх арга замаас дэлхийн бусад улс орнууд суралцах зүйл их бий гэж би бодож байна. Around the world. Энэ удаагийн нэвтрүүлгийг Оливия Диория бүтээж, SBS Mongolian танд хүргэлээ. Та илүү их мэдхийг хүсвэл sbs.com.au/sbsexamines хаягаар зочлоорой. Like, share, comment үлдээгээрэй. SBS Монгол Facebook хуудсыг дагах мартаогүй.